Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү сувгийнхаа товч танилцуулгыг хүргэе. Одоо дэлхийн сувг маань гариг ертөнц, орчлон ертөнц, галактик, хариг хариг ертөнцийн үүсэл гих мэтээс гадна гадаадын блогерууд, аялагчд Монголын талаар юу гэж ярьдаг вэ гэх зүйлийг чадан орчуулж та бүхэндээ хүргэх болно. Энэ бол маш сонирхолтой байх болно. Эхний ээлжинд би хиймлэр дууруулна. Учир нь надад микрофон байхгүй. Дараа нь хэдүүлээ олуулаа болсны дараа өөрийнхөө дуу хоолойгоор оруулах болно. За ингээд бичлэгтээ тавтай морил, лайк болон сабскрайбераа дараарай. Шеэр хийгээрэй мөн комент усчээрэй. Цаашд улам гой дэлхийн ертөнц гайхамшигтай тасаргай бичлэгүүд орох болно шүү. Олон зууны турш бид ангараг гаригийн гадаргуу дээр юу байгааг гайхаж ирсэн. Гэвч өнөөдөр тойрог замд хүлэглэн нисч буй сансрын хөлгүүд болон гадаргуу дээр идэвхтэй ажиллаж буй ровруудын ачаар бид ангарагийн талаар дэлхийгээс бусад альч гарагаас илүү их зүйлийг мэддэг болсон. Бид нэгэн цагт ус агуулж байсан аврах том хавцлуудыг харж аслагдсан тоосны шуургыг ажиглаж тэнд нэгэн цагт оршин тогтнож байж болох амьдралын зарим сонирхолтой шинж тэмдгүүдийг ч олж илрүүлсэн. Эдгээр нээлтүүд нь бидний хайж байсан бүхэн байсан ч улаан гараг биднийг гайхшруулсаар л байв. Саяхан насагийн Perseverance ровер бүрэн гинтийн зүйл илрүүлсэн. Энэ нь судлахад зориулагдаагүй байсан зүйл. Бид олох найдвараа бараг алдсан зүйл. Чанга яригчаас залгуур тасарч байгаа мэд тэрхүү жижиг шажигнах чимээнд ангараг дээрх аянга цахилгааны анхны нотлохоо байж болох юм. Тусгаалan зориулалтын даалгавруудаар хэр чанга хайсан ч бид өмнө нь хизээж илрүүлж байгаагүй үзэгдэл. Тэгвэл яагаад бид үүнийг зөвхөн одоо сонсох боломжтой боллоо вэ? Энэ нь улаан гаригийн хувьд юу гэсэн үг вэ? Цаашид хүнтэй нисэх даалгавруудад үр нөлөө үзүүлж болох уу? Өнөөдөр бид ангараг руу аялж маш жижиг бараг анзаарагдахгүй байсан чимээг судлах болно. Ангараг гаригийн агаар мандал хэрхэн ажилдаг, шуурга хэрхэн үүсдэг, гадаргуугийн хэмийн найрлага, хүмүүс нэг өдөр түүний гадаргуу дээр аюулгүй алхаж чадах хэсэг зэргийн түлхүүрийг агуулж болох жижиг шажигнах чимээ. Ангараг гаригийн гадаргуу дээр анх хүрэлцэн буусан аппарат бол 1976 онд насагийн Бекинг 1 байсан бөгөөд хэдхэн сарын дараа түүний эгч датчик Бекинг 2 орж ирсэн. Эдгээр хоёр буухт хөөрөмж нь ангараг гаригийн гадаргуугийн бидний харж байсан анхны ойрхон өнгөт зургуудыг өгч тоослог улбар шар тэнгэрийн дор улаан хүрэн газрын дүр төрхийг харуулсан. Тэр цагаас хойш бид гадаргуу дээр дахин 8 буухт хөөрөмж ровер амжилттай илгээсэн бөгөөд энэ бичлэгийг нийтлэх үед хоёр нь буюу насагийн Curiosity болон Perseverance роверууд идэвхтэй ажиллаж байна. Эдгээр гайхамшигт робот судлаачид хамтдаа бидний ангарагийн талаарх ойлголтыг эрс нэмэгдүүлсэн. Тэд гараг нэгэн цагт шингэн усаар хучигдсан байсан бөгөөд асар их усны сан гадаргуугийн доор мөсөнд хачигдан нуугдаж байгааг харуулсан. Бидний эрэлхийг роверууд гэрэлтэх наран шарлагын гэрлээс эхлээд хүчтэй салхих уурсан тоосны шуурга хүртэл ангарагийн бүх төрлийн цаг агаартай тэмцэх хэрэгтэй болсон. Гэвч нэг зүйл удаан хугацаанд дутагдж байсан. Аянга цахилгаан. Бид үүнийг бусад гаригууд дээр харсан. Voyager 1979 онд Бархспад гаригаар нисэн мөрөгтөө гэрэлтэх гэлбаануудыг ажилласан. Саяхан насагийн John датчик Бархспадын аянга цахилгааныг ойроос гайхамшигтай зургийг буулгаж авсан. Санчир гариг дээр шуурга 1000 км үргэлжилж дэлхийхээс 10,000 дахин хүчтэй аянга цахилгаан гаргаж чадна. Cassini сансрын хөлгөөр 2009 онд ажиглагдсан нэг аврах том аянгад шуурга бүтэнд 8 сар үргэлжилсэн. Гэвч аянга цахилгаан хизээч манай хурш гариг ангараг дээр илрээгүй одоо хүртэл. Энэ нээлт үнэхээр чухал учир нь аянга цахилгаанд энгийн цаг агаарын үзэгдлээс хамаагүй илүү юм. Дэлхий дээр аянга манай агаар мандлын хэмэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Энэ нь шуурганы үүлний дотор мөсөн тоосонцор мөргөлдөж электроныг олж авах эсвэл алдахад үүсдэг бөгөөд ингэснээр эерэг эсвэл сөрөг цэнэгтэй болдог. Энэ цахилгаан цэнэг өссөөр байхад үйл ба газрын хоорондох агаар үүнийг тэсвэрлэх чадваргүй болж цахилгаан гинэд аянга буух хэлбэрээр цэнэггүй болж маш их энерги ялгаруулснаар эргэн тойрны агаар 27 тэг хэмээс дээш түр халдаг. Энэ нь нарын гадаргуугаас илүү халуун юм. Энергийн тесрэлт маш хүчтэй тул агаар дах азот хүчилтрөгчийн молекулуудыг задлж чаддаг бөгөөд тэдгээр нь дахин нэгдэж азотын эсэл үүсгэдэг. Эдгээр нь борооны усанд дуусч хөрсөнд нэвтэрч тэнд байгалийн бордоо болж ургамлын өсөлтөд тусалдаг. Азотын эргэлтэд гүйцэтгэх үүргийнхээ зэрэгцээ аянган ноцныг үүсгэдэг бөгөөд энэ нь манай гаригийг аюултай хит ягаан туяанаас хамгаалахад тусалдаг. Хит ягаан туяан таныг хамгаалах шаардлагатай цорын ганц нарны цацраг биш юм. Манай нар асар их хэмжээний энерги ялгаруулдаг тул та хэрэг хүсч байсан ч шууд харах нь маш аюултай.
Тэгээд энэ жил та хүсэх байх. Учир нь 8 дугаар сарын 12-нд Исланд, Гренланд, Орос, Испаниас харагдах бүтэн нар хэртэлт болох гэж байна. Байгалийн хамгийн гайхамшигт үзэгдлүүдийн нэг. Хэрэв та бүтэн хэртэлтийн бүсэд хүрч чадахгүй байсан ч Дорнод Ан эсвэл Канада, Их Британи, Европ эсвэл Хойд Африкт байгаа бол сар манай од бидний хооронд өнгөрөхөд нарнаас асар том хазуулсан хэсэг гарч байгааг харж болно. Одоо дэлхий дээрх аянга цахилгааны үүрэг рүү буцъя. Аянган агаар мандлын хийгрэх амин хүчил зэрэг чухал органик молекулууд болгон хувиргаснаар амьдралын үүсэлт өөрөө үүрэг гүйцэтгэсэн байж болцсошгүй. Өөрөөр хэлбэл аянга бол тэнгэрт гялсхийх гэрлээс хамаагүй илүү юм. Энэ бол дэлхийн байгалийн тогтолцооны чухал хэсэг юм. Хэрвээ аянга дэлхий дээрх агаар мандлын химид чухал үүрэг гүйцэтгэдэг бол ангараг дээр ч мөн адил үнэн байх магадлалтай, тийм ээ. Гэхдээ нэгт агаар мандал өндөр шуурганы системтэй дэлхийд санчир эсвэл бархсбад гарагаас ялгаатай ангарагийн агаар мандал маш нэмгэн дэлхийнхээс 100 гаруй дахин хөнгөн. Энэ нь бидний мэдэх аянга цахилгаан үүсэх магадлал багтаа болгодог. Гэхдээ шуурганы үүсэнд аянга үүсдэг цорын ганц газар биш юм. Дэлхий дээр тохирох нөхцөлд галдуулын дэлбэрэлтээр аянга үүсч болно. Энэхүү гайхалтай бичлэгийг 2023 онд Гватемалын Пуйг галдуулын аяллын хөтөч буулгаж авсан. Галдуулын үүлний дотор үнс тоосны тоосонцор эргэлдэж мөргөлдөхдөө шуурганы үүлэн доторх мөсөн тоосонцор шиг цахилгаан цэнэг үүсгэдэг. Хэрв ангараг дээр нэг зүйл их байгаа бол энэ бол тоос юм. Ангарагийн салхи үүнийг 19 км-д хүрэх аврах том тоосны хар салхи болгон хөвөлдөг. Зарим эрдэмтэд ямар ч өдөр улаан гарагийн гадаргуу дээр 145 сая хүртэл тоосны хар салхи гүйж болцсохгүй гэж тооцоолдог. Тэгээд ч энэ бол бүгд биш. Аврах тоосны шуурвч тохиолддог, заримдаа маш томорч бүх гарагийг бүрхдэг. Викингийн 2 датчик эхний жилдээ ганцаараа ийм 2 дэлхийн хэмжээний тоосны шуургыг харсан. Улирлын халалтаас үүдэлтэй дулаан агаарын үсэх урсгалууд нь тэвний хэмжээтэй шуурга үүсгэдэг боловч 3 ангарагийн жил тутамд ойролцоогоор 5 хагас дэлхийн жилд тэдгээр нь нэгдэж бүх гарагийг бүрхэх хангалттай том болдог. Шуурганы хооронд эдгээр олон жилийн завсарлага яагаад байдгийг эрдэмтэд сайн мэдэхгүй ч ангарагийн тойрог зам дэлхийнхээс дугуй биш байдагтай холбоотой гэж сэжгэлдэг. Энэ нь өмнөд хагас бөмбөрцгийн зууны үед гариг наранд ойртож улмаар мэдэгдэхүйц халуун болдог гэсэн үг юм. Энд салхины хурд ердөө 100 км цаг орчим дэлхий дээр хардаг хамгийн дээд хэмжээний тал хувь орчим хүрдэг боловч тоос маш нарийн тул энэ нарыг бараг бүрэн хаахад хангалттай. Энэ нь гадаргуу дээрх нарны эрчим хүчээр ажилтдаг роверүүдэд тохиромжгүй. Үнэн дээр 2018 оны 6 сарын 10-нд энэ нь Opportunity роверийн төгсгөлийн эхлэл байсан бөгөөд тэрээр дэлхийн хэмжээний шуурганы дараа дахин ажиллаж чадаагүй юм. Гэхдээ даалгаврын төлөөлөгчдөд мууч бүх энэ эргэлдэх тоос нь аянга гарахад төгс нөхцөлийг бүрдүүлдэг. Болон 10 жилийн турш эрдэмтэд үүнийг илрүүлэхийг хичээж ирсэн. Европын сансрын агентлагийн Mars Express ангарагийн тоосны шуургыг цахилгаан идэвхжлийн ямар нэг шинж тэмдэг хайж 5 жил зарцуулсан, юу ч олсонгүй. Schiaparelli модулыг мөн Несанаар илгээсэн ангарагийн агаар мандалдах цахилгаан идэвхжлийг хэмжих тусгай багжаар тонолсон байсан. Харамсалтай нь энэ хизээч боломж олсонгүй. 2016 оны 12 сард гадаргуу дээр ойртох үед програм хангамжийн доголдол нь түүний шүхрийг хит эрт хаях шалтгаан болж модуль осолдсон. NASA-гийн Reconnaissance тойрогч дээр Harris Cameron энэхүү ослын газрын зургийг буулгаж авсан. Гэвч эцэст нь хэдэн 10 жилийн хайлтын дараа Perseverance ровер улаан гараг дээрх аянга цахилгааны сонирхолтой нотлохоог олсон. Мөн энэ бол Азийн хэрэг байсан, учир нь би өмнө нь дурдсанчлан Perseverance аянга цахилгааныг огт хайж байгаагүй. Түүний Supercam багаж нь ангарагийн чулуулагт лазераар цохиж тесрэлтээс үүссэн гэрэл дуу чимээг шинжлэх замаар дүн шинжилгээ хийхэд зориулагдсан. Гэхдээ чулуулгаас буцаж ирдэг дуу чимээний хамт Supercam микрофон хачирхалтай шажигнах тесрэх дуу чимээ илрүүлсэн. Энэхүү нээлт маш сонирхолтой байсан тул Францын астрофизик баг ариг судлалын судалгааны хүрээлэнгийн Батист шидигийн удирдсан ангараг судлаачдын баг Supercam микрофоны бараг 45 сарын үн цэнтэй өвдлөөр нэгт хайгуул хийсэн. Нийтдээ тэд 2 ангарагийн жилийн хугацаанд бүртгэгдсэн 55 акустик тесрэлт олж илрүүлсэн бөгөөд ихэнх нь шуурганы үеэр эсвэл тоосны хар салхины дотор тохиолдсон. Энэ нь ангарагийн аянга цахилгааны дуу чимээ байж болох тал руу улам бүр хазааж байв. Гэхдээ эдгээр жижиг тесрэлтүүд үнэхээр нотлохоо мөн үү? Эсвэл өөр тайлбар байж болох уу? 2025 оны 11 сард Nature сэтгүүлд нийтлэгдсэн өгүүлэлтэд шидэ болон түүний баг боломжит хувилбаруудыг системтэйгээр үнэлсэн. Магадгүй аянга цахилгаан цэнэггүй бололтод ровероос гарсан байж болох уу?
Гэхдээ дуу чимээ ройрын мэдэгдэж буй ямар ч чимээтэй таарахгүй байна. Магадгүй тоосны нэг ширхэг микрофон эсвэл түүний их бие цохиулж эр бусын тесрэлт үүсгэсэн байж болох уу? Гэхдээ энэ нь цахилгаан соронзон хөндлөнгийн оролцоог тайлбарлаж чадахгүй. Perseverance-ийн бүртгэсэн зүйл үнэхээр аянга байж болох эсхийг шалгахын тулд баг өөр юу хийж чадах байсан бэ? Тэд ангарагийн шуурганы нөхцөлийг дэлхий дээр дахин бүтээхээр шийдсэн. Supercam багжийн хуулбарыг ашиглан тэд тоосонцруудыг хооронд нь үрж статик цэник үүсгэж дараа нь микрофон юу илрүүлснийг бүртгэсэн. Үр дүн нь Perseverance-ийн сонссон цахилгаан соронзон хүчтэлийн өсөлттэй гайхалтай төстэй байв. Энэ бүх өгөгдлийг шинжилсэний дараа баг 55 нууцлаг тесрэлтэнд ангараг дээрх аянга цахилгааны цэнэггүй бололтоор хамгийн сайн тайлбарлагдана гэж дүгнэсэн. Тэгээд чи энэ бол бүгд биш 2026 оны 2 сард өөр нэг баг энэхүү маргаанд жин нэмсэн. Чехийн Карлийн их сургуулийн эрдэмтэд NASA-гийн Mars Atmosphere and Volatile Evolution эсвэл MAVEN сансрын хөлгийн 10 жилийн үн цэнтэй өгөгдлийг шившгтээ өөр нэг жижиг нотлохыг олсон. Шүгэл долгион Whistler Wave. Дэлхий дээр шүгэл долгион манай гаригийн магнитосферын соронзон орны шугамын дагуу тархахаас өмнө явдаг нам давтамжийн радио дохио юм. Гэхдээ тэдгээрийн талаар хамгийн сонирхолтой зүйл бол тэдгээрийг юу үүсгэдэг вэ гэдэг юм. Тэдгээр нь аянга цахилгааны илтгэх шинж тэмдэг бөгөөд маргаангүй нотлохоо юм. Бид тэдгээрийг хүчтэй соронзон орон багаагаар мандлын цахилгаан цэнэггүй бололттой бусад гаригууд болох Бархспад, Санчир, Далаван дээр харсан. Гэхдээ ангараг дээр хизээч үгүй. Яагаад гэвэл ангараг дээр эдгээр бусад гаригууд шиг дэлхийн хэмжээний магнитосфер байхгүй. Учир нь тэдгээрийг үүсгэдэг дотоод үйл ажиллагаа тэрбум жилийн өмнө зогссон. Гэхдээ түүнд байгаа зүйл бол орон нутгийн зарцдсан соронзон орнууд юм. Эдгээр нь хойд хагас бөмбөрцгөөс илүү өмнөд хагас бөмбөрцөгт илүү хүчтэй бөгөөд одоо тоосны шуурганы үед аянгатай төстэй үйл ажиллагаа явагдахад шүгэл долгион эдгээр соронзон орны шугамын дагуу явж чаддаг гэж үзэж байна. Одоо асуулт бол энэ нь нийтлэг үзэгдэл мөн үү? Одоогийн байдлаар 100 тэг гаруй MAVEN өгөгдлийн цэгээс баг ангарагийн ионосферт ганцхан шүгэл долгион олсон бөгөөд энэ нь ердөө тэг 4 секунд үргэлжилсэн. Ангарагийн соронзон орнуудын төр зуурын шинж чанарыг харгалзан эдгээр долгион үүсэх нь маш тодорхой нөхцөлд боломжтой бөгөөд MAVEN яг зөв газарт, яг зөв цагт байх ёстой бөгөөд энэ нь боломжгүй биш ч гэсэн урьдчилан таамаглахад хэцүү юм. Гэхдээ бид үүнийг байн хардаггүйгээд тэнд байхгүй гэсэн үг биш. Энэхүү төр зуурын дохион Perseverance-ийн нээлтүүдтэй хослуулан тэнд бараг л аянга байгаа гэдгийг бидэнд хэлж байна. Ангарагийн аянга нь дэлхий дээр хардаг шиг хүчирхэг цахилгаан буудлага байж магадгүй. Энэ нь статик цэнэгтэй ойрхон 5 онцтойгоор хевсэн дээр алхаад дараа нь металл хаалганы бариулт хүрэхэд гардаг төрлийн цэнэг. Гэхдээ гадаргуу дээр маш олон шуурга, тоосны хар салхи хэрчилж байгаа тул сая ийм жижиг статик цэнэгүүд үүсэх магадлалтай. Энэ нь ангараг гаригийн талаарх бидний ойлголтод том үр дагавартай юм. Тоос цахилгаанаар цэнэглэгдсэн үед салхи түүнийг өргөхөд хялбар байдаг бөгөөд энэ нь тоосонцор хэрхэн хоорондоо бөөгнөрөхөд өөрчлөлт оруулдаг. Тэгэхээр аянга нь зөвхөн ангарагийн цаг агаарын бүтээгдэхүүн биш, энэ нь шуурганыг өөрөө жолоодоход тусалдаг. Аянга цахилгаан байгаа нь мөн удаан хугацааны нууцыг тайлж чадна, ангарагийн эсэлдүүлэгч химийн бодисын гарал үүслийг. Ангараг эсэлдүүлэгч гэж нэрлэгддэг маш их идэвхтэй бодисоор дүүрэн. Олон 10 жилийн турш эрдэмтэд тэдгээрийг ангарагийн хөрс болон агаар мандалд илрүүлж байгаа ч өнөө хүртэл тэдгээр хэрхэн үүсдгийг бүрэн тайлбарлаж чадахгүй байсан. Эдгээр шинээр нээгдсэн цахилгаан цэнэггүй бололтууд нь дутагдж буй механизмыг өгч болох юм. Ангарагийн аянга дэлхийхээс хамаагүй сул боловч молекулуудыг задалж ус төрөгчийн хит эсвэл перхлоратууд зэрэг шинэ бодисуудыг бий болгоход хангалттай эрчим хүчийг агуулдаг бөгөөд эдгээр нь ангараг дээр элбэг олддог. Энэ нь амьдрал хайхтай холбоотой чухал үр дагавартай. Учир нь эдгээр ширүүн эсэлдүүлэгч бодисууд нь органик молекулуудыг хурдан устгаж гадаргууг үр дүнтэй хариуцдаг. Тиймээс ангараг дээр нэгэн цагт амьдрал оршин тогтнож байсан ч үлдээсэн химийн уул мөр нь өөрчлөгдсөн эсвэл арилсан байж болно. Ангараг дээр амьдралын нотлохойг олох ямар ч бодит боломжтой байхын тулд ирээдүйн даалгаврууд гадаргуугийн доогуур харж гадаргуу дээрх хатуу эсэлдүүлэгч орчноос хамгаалагдсан, булагдсан эсвэл хамгаалагдсан чулуулаг, хурдсыг онилох шаардлагатай болно. Гэхдээ энэ бол бүгд биш. Энэ нээлт нь Perseverance өөрөө түнчлэн гадаргуу дээр идэвхтэй бусад ройруудад үр дагавартай. Учир нь тоос цахилгаанаар цэнэглэгдсэн үед наалдамхай болдог. Хэрв та хизээч бөмбөлгүүдийгээр дүүргэсэн нуудны агуулгыг санамсаргүйгээр асгаж байсан бол тэдгээр жижиг полистирол бөмбөлгүүд хэр наалдамхай болдгийг мэдэх болно.
Бөмбөлгүүд хоорондоо мөргөлдөхдөө статик цэник үүсгэдэг. Энэ нь тэдгээрийг таны гар хувцас, шүүр бүх зүйлд наалдуулдаг. Ангараг дээр цахилгаанаар зингэлэгдсэн тоос нь роеруудын гадаргуу дээр наалдаж тэдгээрийн багаж нарны хавтанг байнга бүрхэж чаддаг. 2022 оны 12 сард насагийн хөөрхийн инсайд буухт хөрөмж нарны хавтан дээрээ маш их тоос хуримтлуулсан тул эрчим хүчээ бүрэн алдаж дахин хизээж асч чадаагүй. Аз болоход дараа үеийн буухт хөрөмжүүд аль хэдийн боловсруулагдаж байгаа бөгөөд Эсэгийн Rosalind Franklin ровер одоогоор 2028 онд хөөрөхөөр төлөвлөгдөж байгаа бөгөөд Isron Mars Lander Mission буюу Mangalyaan 2 нэрээр алдаршсан. Даалгаврыг хөгжүүлж байгаа бөгөөд энэ нь 2030 онд улаан гариг руу хөдлөнө. Гэхдээ маргаангүй илүү сэтгэл хөдлөм зүйл бол ирээдүйд ровер буухт хөрөмжүүд гадаргуу дээр ганцаараа байхгүй байж магадгүй юм. NASA болон SpaceX хоёулаа дараагийн 10 жилд хүмүүсийг ангараг руу илгээх амбицтай төлөвлөгөөтэй байна. Үнэндээ SpaceX 2026 оны аль нэг үед улаан гариг руу анхны Starship хөлгүүдээ илгээхээр төлөвлөж байгаа бөгөөд NASA-гийн сар руу хийх Artemis даалгаврууд сайн явагдаж байна. Тиймээ энэ бол ангараг биш. Гэхдээ тэдний амжилт нь хүмүүсийг илүү хол явуулахад шаардлагатай технологиудыг туршихад чухал байх болно. Тэд эрдэмтэд манай гарагаас гадуурх ертөнцид урт хугацааны суурьнгууд болон амьдрал дэмжих системийг бий болгох аливаа алдааг олж засварлах боломжийг олгоно. Гэхдээ сар бидэнд төлөвлөхөд нэг зүйл тусалж чадахгүй бол шинээр олдсон ангарагийн аянгатай хэрхэн харьцах вэ? Энэ бол сансрын нисгэгчид санаа зовох зүйл мөн үү? Эхлээд сайн мэдээ. Ангараг дээр хөл тавьсан анхны хүн аянга буух магадлал багатай. Учир нь энэ нь хэтэрхий сул. Гэхдээ байнга жижиг цахилгаан цэнэггүй бололтуудад сансрын нисгэгчийн тоногд хөрөмжид саад учруулж болцсошгүй. Тиймээс ангарагийн аянга нь бидний дэлхий дээр гэрчлэх дуртай буудалтнууд шиг гайхалтай хүчтэй биш байж болох ч энэ нээлт нь ирээдүйн даалгавруудад жинхэнэ инженерийн сорилтыг илэрхийлж байна. Ангарагийн аянга цахилгааныг үнэхээр ойлгохын тулд илүү их судалгаа хийх шаардлагатай болно. Гэхдээ Perseverance rover-ийн энэхүү тохиолдлын нээлт нь судалгааны шинэ чиглэлүүдийг нээхэд хангалттай бөгөөд олон 10 жилийн нэгт ажиглалтын дараа ч ангараг биднийг гайхшруулсаар байгааг харуулж байна. Роверууд дараа нь юу нээхийг хэн мэдлээ?